Ahoy chi yu shuu hui rukhe zewil lol Ihor laa sisgan gazara Hoi zun saayad Ngayna gurung hun arudgol baisi yimilda Ahoy lind nuwurshil torood shuu hui rukhe zewil lig Bidaaj waag ulaad Zaa saay mana Gishuu din kuir skwaatir Naran gishuu dman in ajli eskidair ajlaa din shuu hui Hoi luda dhuwurshil tor ulaad Мөнд үнчлэн их хурлаас баталсан томилгооны нээлттэй сонсгол хийх тухай энэ хуулийн хүрээнд нэлээд сайн шүүлтүүрийг давж орж ирсэн улсууд байхал гэж ингэж ойлгож байгаа. Их хурлаар бас нэлээд олон хүмүүсүүдэд итгэл хүлээл гэж томилдог. Ингээ та бүхэн маань бол энэ тун хариуцлагатай ажил гэдгийг сайтар ойлгож байгаа уу хаа. Дандаа энэ салбарын чиглэлийн мэрэгжлийн хуульч ажлын туршлагатай дээрэс нь өндөр ёс зүйтэй мэрэгжлийн ёс зүйг чанд сахиж ингэж ажиллаж ирсэн хүмүүсүүд байгаа учраас үнэхээр энэ шүүхийн хуулийн прокурор энэ их дагуулж байгаа хэл амыг бол та бүхэн мэдж байгаа. Ялангуяа нийтийн эрх ашигтай холбоотой юм дээр тун нэг ахиц гарахгүй бол амаргүй нөхцөл байдалд бид байна шүү. Гадны дотныг дамансан энэ том үндэстэн дамансан гэж ярьдаг том компани бүсүүдийн асуудал байна. Дотоодын энэ сул уулуурхаан байгалийн баялагийг ашиглаж их хөрөнгөцсөн цөөхөн хүмүүсийн асуудал байна. Энэ бүлгэлүүдийн гар хөл нэлен лав одоо хой шүүхийн байгууллагад гараад үрсэн гэдэг бол их ойлгомжтой юм зүйл юм шүү. Энэ парламентийн засаглал тогтсон улс орнуудад энэ парламентийн төрийн одоо энэ гурван салаа болсон энэ шүүх засаглалыг нэлээн учиртай төвшөнд нь байлгахгүй бол болохгүй. Би дөрвөн хэлсэн хууль эрх зүйн боловсронгуй болгох хуулийн талаас нь бол хангалттай зохицуултуудыг хийж гэж байгаа. Хамгийн гол нь энэ ажиллаар хариуцж байгаа хүмүүсийн ухамсар, хүмүүсийн ёс зүй, төлөвшил энэ хандлагаас их юм одоо шалтгаалж байгаа маа. Одоо энэ өдрүүдэд бас боловсролын багц хуулийн дээр ажиллаж байгаа хүнээ бэлтгэх, боловсон хүчнээ бэлтгэх энэ бодлогыг Монголын төр давхар анхаарч авч үзэхгүй бол болохгүй байна. Энэ тэндгүй одоо олон хуулийн сургуулиудаар би бүгдийг хэлж байгаа юм биш. Олон хүмүүсийг да бэлтгэж байгаа. Тэм учраас энэ боловсон хүчин хүний нөөцийн асуудал дээр нэлээд анхаарахгүй бол хуучин тогтолцооны үед чи бас нэлээд хатуу шалгуураар хүний нөөцийн бүрдүүлэлт хүний нөөцийн асуудалдаа анхаарч ирсэн. Тэр байтхаа ерөнхий боловсролын сургуулиас нь энэ тусгай чигүүргийн байгууллагад ажиллах боловсон хүчин хүний нөөцийнхээ асуудлыг анхаарч ирсэн бүр судалгаа авч тэгээд тэр хүмүүсүүдээ эхний нэг жил заавал цэргийн хугацаа цэргийн алба хаалгадаг нэг жил хаасныхан дараа дахиж үнэлэлт дүгнэлт өгөөд дахин шалгалтанд оруулаад тэгээд холбогдох сургуулиуд нь явж ингэж бэлтгэж ирсэн. Тэгэхээр энэ боловсон хүчний асуудал дээр бол төр онцгой анхаарах юм шаардлагатай. Ингээд та бүхэнд амжилт хүсье да. За, Батбааны мөгийн Батэрд нэг шүүх хэллээ.